Алх хөлийн дайны ялалтын 80 жилийн ойг тэмдэглэх хэвлэл мэдээллийн салбар хороо үзүүлж байна. Алх хөлийн ялалт хүзээн захирал Нягмар Сүрэнгуайн санаачилгаа, их түүхэ эрдэнэ сургалчлах, суртлчлах, түгээн дэлгэрүүлэх хүүхэд залуустаа танин мэдүүлэх зорилготой хэд бидний төлөө бид тэдний төлөө аян үргэлжилж байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Эх орны зүүн хязгаар Маршал Хордогийн Чойбасонгороо өгүүлсэн тусгаар тогтнолын өлгийн нутгаас мэдчилж байна. Энэ жил төгөөж байгаа халахын голын дайны ялалтын 80 жилийн ойн баярын хэвлэл мэдээллийн салбар хорооны ээлжид нэвтрүүлгийн 2-р удаагийн дугаараар өнгөрсөн оны 12-р сарын 1-ээс Халахгүй сумын ялалт музейн захирал Мегмөр Сүрэнгуайн санаачилгаар эхлүүлсэн тэд бидний төлөө бид тэдний төлөө аяны мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Дорнод аймгийн Халахгүй сумын ялалт музейн захирал Мегмөр Сүрэнгуайн санаачилгаар аймгийн засаг даргын томгийн газар боловсрол соёл урлагийн газрын дэмжлэгээр тэд бидний төлөө бид тэдний төлөө аяныг эхлүүллээ. Эх онд Халахын голын дайны ялалтын 80 жилийн тэгш ой тохионо. Дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа энэ дайны тухайд дайчин баатарлаг түүхтэй дорнотийнхэн бид өөрсдөө санаачлагтай байж хойч үедээ дайны сургамж дайчин баатарлаг түүхийг үл мартуулахын учир энэ ажлыг эхлүүллээ. Эхний ээлжинд аймгийнхаа бүх сумдуудаар тойрч ажиллах групп замдаа гарлаа. Дээр дурдсан газруудаас гадна батлан хамгаалахын төв архивын ажилтан аянд оролцсон, дайнд оролцсон ард талд ажилласан, тусламж өгсөн, ам үргэцсэн төрөл төрөхсдийн материалыг архиваас хэрхэн тодруулж болох тухай мэрэгжлийн зөвлөгөө өгч ажиллана. Мөн зарлаагүй дайны тухай баримтат кинонуудыг одоо бараг ашиглахтай байсан гэх 35 мм-ийн дэлгэцийн аппаратаар үзүүлж, дэлхийд цор ганц Халахын голын дайны түүх эдүүлгийн зүйлээр дэглэсэн байдаг ялалт музейн хээрийн үзүүлэлгийг явуулын байдлаар танилцуулах нүсэр ажлууд амдад хийгдэнэ. Нэгдүгээрт бид энэ халах голын дайн гэж 79 жилийн өмнө болсон энэ харьцангуй нэн шин түүх энийг хүүхэд залуучуудаа ялангуяа одоо ард иргэддээ тэр дайныг сонссон тэр ахмадуудаа яг нүдээр үзсэн хүмүүс бол өнөөдөр өдрийн мод шиг цөөхөн болоод байна. Энэ тухай лекц унших. Түүний нөгөө талаар одоо бидэнд мартагдаж улаан номонд орсон гэж хэж болно. 35 мм-ийн дэлгэцийн киног үзүүлэх юм байна. Дайны тухай. Өргөн, нарийн дэлгэцийн, өнгөт, хар цагаан, Орос, Монгол ийм кинонууд үзүүлнэ. За 3 дугаарт бид батлан хамгаалахын төв архивээс одоо яаж лавлага авах вэ гэдгийг ард иргэддээ сурчилна. За манай энэ аяллийн багтлуу батлан хамгаалах төв архивийн эрдэм шинжилгээний ажилтан ган тулга гэдэг ажилтан оролцож бас явах юм аа. За түүний нөгөө талаар дэлхийд одоо цорын ганц гэж хэлж болно. Халах голын дайны түүхийг өгүүлж байгаа манай ялалт музейн хээрийн үзэсгэлэн одоо энд аялж явах юм байна. Тэгээ дайнд оролцож ирсэн хүмүүсийн эдлж хэрэгж ирсэн эдүүлгийн зүйл болоод зэр зевсэг, хувтас, бусад баримтуудыг ийг одоо дэлгэж үзүүлгий. За дөрөвдүгээрт бидний хамгийн гол хийх ёстой ажил бол юу хүлээр? Тэд бидний төлөө амин насаа алдаж, цусаан урсгаж байж өнөөдрийн Монгол улсын тусгаар тогтнол эрхчлөөг баталгаажуулсан. Бид тэр хүмүүсийн төлөө одоо юу хийж чадах вэ? Бидний чадах юм бол хамгийн эхлээд энэ арга хэмжээг зохион байгуулж өнөөдөр нэрн дурсагдахгүй алдаргавьяан бүдгэрсэн тэр ахмад дайчдынхаа одоо алдаргавьяг мөнгөчлөхийн тулд сурвалжлах тэдний нэр усыг тодруулах ийм ажлыг хийх юм байгаа маа. Мөн ардын орон зохиолч Цэндийн Дамжсүргийн нэрэмжэт аймгийн төв номын сангаас дайны түүхтэй холбоотой ном зохиолын үзэсгэлэн дэлгэн тавьж уншигчдыг дэмжих ажлыг хамтран зохион байгуулж сумдад ажиллах юм байна. Одоо манай сумдуудын маань номын сангууд бас идэвхтэй оролцож халах голын одоо дайны холбогдолтой за эх орны дайны холбогдолтой энэ номнуудаараа бас номын үзэсгэлэн гаргаж байхыг бас бидний талаас нь бас их ярьж бэлтгэж гэн. За зарим боломжгүй сумдууд бол аймгийн төвөөсөө бид нэр бас энэ номуудыг бас өгж явуулаад тэгээ бас давхар үзэсгэлэн гаргаж явах юм аа.
Цаашлаад Дорнот аймгийн бүх сумдуудад дуусгаад Монгол улсын 21 аймагуудаар их түүх сэргээх эх орноор бахархах үзлийн энэ сайхан ажлаа үргэлжлүүлэх уриалгыг гарганаа. Манай Дорнот аймаг одоо энэ санаачилгын минь дэмжиэд Монгол улсын бусад 21 аймаг 317 сумдад бас энэ Ахмад дайчдынхаа алдарг авьяаг одоо ингэж мөнгөчүүлээсэ гэдэг юм аяныг одоо энэ алхгын ялтын 80 жилийн ойг өгтөж хийгээсэ гэдэг юм уриалгасан ачлагыг гарах гэм аа. Эсгэрсэн сум дэлбэрсэн бөмбөгний дунд амьдарч байсан дайчин баатарлаг түүхтэй наран ургах зүүн хязгаар нутгийнхан алхгын голын дайны ялтын 80 жилийн ойн томоохон ажлыг энхүү эхлүүллээ. Тэд бидний төлөө, бид тэдний төлөө аяны хүрээнд энэ аянд оролцогчд нийтдээ Улаанбаатар хот болоод Дорнот аймгийн сумдуудаар 5800 гаруй хүнд хүрч 4000 км замыг туулан ажиллажээ. Эдний гол зорилго нь гэх юм бол халахын голын дайнд оролцож явсан Ахмад дайчдыг тодруулах явдал байлаа. Дорнот аймгийн алхгүй сумын ялалт мөзийн захирал Мэгмар Сурнгой санаачилгаар тэд бидний төлөө, бид тэдний төлөө сурталчилгааны групп Дорнот аймгийн бүх сумдаа дуусгаад байна. Булган сумаас аяллаа эхлэхэд амчуудаас нь илүү хүүхдүүд ихээр сонирхож байлаа. Зүгээр нэг яриад зогсох биш. Газар дээр нь ажиллахдаа дайны түүх ялалт ямар их үн цэнээр олдсон тухай түүхэн баримтуудыг харуулна лекцийг уншиж, батлан хамгаалахын төв архивын ажилтан архивын материалыг хэрхэн олж цуглуулах тухайд туслан алх голын ялалт мөзийн үзмөр эдүүлгийн зүйлийн багахан хэсгийг дэлгэн үзүүлж 35 мм одоо бол үе өнгөрөөс ингэх кино аппаратаар баримтд бичлгүүдийг үзүүлэн жинхэнэ газар дээр нь хурж ажиллаа. Надад бол их гоё байна. Би энэ алх голын мөчийг ингээд очиж өөр амьдар үзэж байгаагүй харин нэгэнгээр энд ирснээр өөрийн нүдээр нүд таллаа. Тэгээ одоо энд бол ингээд халах голд маань ах байлдаа ихэд одоо Монгол нутаг одоо тэг манжууд олон хэдэд юунууд усуудтай их орнуудтай байлдахад одоо юу хэрглэжсэн тэр зэмсэг одоо алдарт баатруудын маань дээрэс нь баатруудын маань хувцсаа дээрэс нь хэрглэж ирсэн буу сэлэм ирсэн байна. Тэгээ би яг гол одоо энэ мүзийн гол зүйл нэг бол энэ баатруудын маань хэрглэж идэлдэг одоо зүйлүүдийг гэж би бодож байна. Би бол ийм хэрглэж одоо юу гэдгийг мэдэхгүйсэн. Одоо энэ мүзийг ирснээр одоо үзснээр мэдлж авлаа. Мөнгө хүн биш нэтрин гэдэг Скватри одонт байлдааны гуяаны улаан төг одонгоор хоёр удаа шагнуулсан. Тийм агуу хүн. Маш сайн бай. Ингэжэд хүүхдүүд бол яг ихээр одоо цэрэг их оромч хүмүүжлэр хүмүүжиж ингэж одоо бахархах, омгших тийм үү. Өнөөдөр энэ сайн сайхан амьдралын чинь л одоо энэ халахын голын дайнд л ам өргөцсөн, оролцсон тэр хүмүүс л одоо бидний бий болгож өгсөн шүү дээ. Маш сайн бай. Эрдэмт гүнгийн үлгийн их хурч нутгийнхан амдаа хоёр жамингийн тоонтойхан их оронч гиндэнгээрэ бахархан түүний дүр саднаа танхим хүртэл нээж байсан санагдна. Тэд бидний төлөө, бид тэдний төлөө төслийн багийнхан өвөг дэдэс төрөл төрөсөн 1939 оны халахын голын дайн 45 оны чөлөөлөх дайнд оролцож явсан хүмүүсийн тухай тодруулах ажлыг давхар хийж явна. Дорнот аймгийн халхгүй сумын ялалт мүзийн захирал Мэгмар Сурнгой санаачилсан тэд бидний төлөө, бид тэдний төлөө аяны гол зорилго нь гэх юм бол дорночууд халахын голын дайны ялалтын 80 жилийн ойн хүрээнд мартагдсан түүхийг сэргээх дайнд оролцож байсан хүмүүсийн архивын материал дээр тулгуурлан тодруулах энэ сайхан ажлыг санаачлан аяны хүрээнд нилээд их материалтай болжээ. Алаг морьт Дандар баатрын морьныхан чихмлийг бүтээсэн байна. Энэ санаачилгыг халах голын ялалт мөзийн захирал Мэгмар Сурнгой гаргаж энэ санаага Монгол улсын соёлын гоё зүтгэлтэн яруу найрагч Ай Төмөр Очиргуйд хэлж төстэй морийг олж өгөөч гэжээ. Төмөр Очиргуй морины хоббитой шүлэглэн, шууд зурна, уйн уралдуулна. Айхын хувьд өвөг эцэг нь халахын голд байлдаж явснаа дурсаад энэ ажилд туслахдаа тухайн үеийн Дандар баатрын алаг морьт төстэй морийг хайж авсаар Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын нэг өрөгийн малчин мөнх тулгынхаас авсан морийг нь ийхүү чихмэл болгон бүтээлээ. Тэгээд энийг бол манай байгалийн түүхийн музейн лабораторийн хамт олон бол их бэлгшээж их хүлээж авсан. Энэ сайхан морийг хийх ажил бидэнд оногдсныг бол сайхан хүндтэйгээр хүлээж авч сая нэг 2 сар гаруй хугацаанд ажиллаад өнөөдөр ингээд дуусчаад байж байна. Дандар баатрын алаг морийг бүтээх санаага ажил хэрэг болгосон мега ахын хувьд олон жилийн турш бодож явахтаа түүхийн талаас нь ч нэлээдгүй судалгааг хийжээ. Монгол улсын гарамгаа отор Лодонгийн Дандарын хувьд Оросд Тамбов хотын морин зэргийн сургуулийг төгсөөд Тамсгийн морь хороон дарга байхдаа Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Дамдын живийн адуунаас алаг морио сонгосон нь харахад би багтай боловч морьтой тулаанд гүйцэшгүй хурдан эцний алаг морт дандар хэмээн арт түмэнд домог болгон үлдээсэн гайхалтай хүлгээ. Дөрөн удаа алаг морь
шархадсан ч гэлээ эзэн морь хоёр хамтдаа байсаар энэ дайныг дуусгасан гэдэг. Тэгэхээр энэ юу хэлж ийнө гэхлээр энэ алга морь бол хүнтэйг өөрөө энэ дайны одоо сумыг сурж тэр сэлмний эсгэрх эсгэрээ тэр савчааг одоо өнгөрөөж тэр дайнд одоо хідэнтэй одоо шархадсан ийм морь. Тэгэд би эрт цагаас эхлээд л боддог байсан. Энэ алга морьны нэг чихмлийг хийлгээд музейд тавих юмс. Дандарбаатар гэдэг алга морьтой нь одоо Монгол төдийгүй дэлхийд таньдаг цэргийн жанжин гэдэг гэдгийг нь одоо алдаршуулах юмсан гэдэг энэ бодол бол өдрийн бодол шөнийн зүуд бол. Ийхүү 80 жилийн ойн баярын өмнө Дандарбаатарын алга морь музейд мөнхрлөө. Одоо Баатар авсан тэр газар нь булганчууд нэг хөшөө болгоод тун зүгээр олон жил ярьж байна да. Мөн энэ жил Монгол Улсын засгийн газрын дэмжлэгээр Дандарбаатарын тухай бууны сумыг буцааж болохгүй уран сайхны киног бүтээх юм байна. Алхуудын дайны ялал тийм 80 жилийн ойг тэмдэглэх Эвлэл мэдээллийн салбар хороо үзүүлж байна. Тэд бидний төлөө, бид тэдний төлөө аян Улаанбаатар хотод ажиллахдаа олон сонирхолтой уулзалтууд хийсний нэг нь эдүгээ 95 настай Брэдийн 16 басхтын нэг Чимэц Рөнгойд очисон байна. Дайн гардаг жил Дорнод аймгийн Баян уулын эвлэлийн үрийн дарга Нанзад Дорчин Аюуш гэдэг хүн яриа таниулгыг хийж дайны хүнд бэрх цагт хэн юу чаддгаараа туслах хэрэгтэй. Ялангуяа хүүхнүүд одоогийн чой басан тухайн үеийн Баян Түмний госпиталд асрагч хөдлөгч дутмаг байна гэжээ. Тухайн үед 16 настай байсан Цэрэнгийн Чимэц Рөнгой хамгийн түрүүнд гараа өргөн араас хүмүүсийг уриалхад аажим аажмаар нэмэгдэж байсан тухай тэрээр дурслаа. Тэгээд би тэр дан болж байгаа газар чинь очиж өөрийн чадах ятгаар юу хийгээ тэр хийсэн ажлын хийж хий. Би явъя гэсэн. Тэгээд нөхдөд бид нар бүгдөө явбал тэр газар зүгээр юм да бүгдөө явъя гэдэг нөхдөө уриалсан. Тэ нөхд маань нэлээд зовж байгаа за юм айсан ч юм уу яасан босохгүй нэлээд зовс. Тэгж байсан 3 хүн бос. Очроо явал дарма Жамсын Симфилмаа Сидней ханд Атар хан цемплма альжма гур бодлоо шүү дээ. Тэ. Боджоо жаргал дөрвөч бол. Тэгээд тэр дөрвөн хүн явъя гэд одоо бид тав болж өгч. Дайны цагийн эмнэлэгт ажиллаж байсан Чимэц Рөнгой 95-тай дөрвөн хүүхдийн ээж том охин нь 73 настай харин баг нь саяхан тэтгэвртэй гарчээ. Альва дурсамжийг он сар өдөр авг нэр газар оронтой нь биднээс илүү хилээд байх юм аа. Наймын сард одоо өртөр бид нар чинь жархатан дээр ажилласан. Наймын сард чинь Япон чинь бууж өгсөн шүү дээ. Тэгээд энгийн өмнөлөг маань энгийн болоод манайх чинь цэргийн юутэй байсан чи цэргийн дарга нар цэргүүтэй олон дарга нартай Комиссар гэдэг манай олон хүн комиссар газрын жимс гэдэг хүн байсан. Ланы дарга төвөн чирнэн гэж хүн байсан. Алхуудын дайны ялал тийм 80 жилийн ойг тэмдэглэх Эвлэл мэдээллийн салбар хороо үзүүлж байна. Халхын голын дайны ялалтын 80 жилийн ойн нэг томоохон арга хэмжээ тэд бидний төлөө, бид тэдний төлөө аян Улаанбаатар хотноо өргөлж иллээ. Ингэхдээ түүх өгүүлсэн нэгэн ойдлын машиныг ялалт музейд авчирлаа. Төв аймгийн Борноо сумын иргэн Цэвэн Жава хөт очир Батгай халх голын ялалт музейн захирал Мэгмэр Сүрэнгуут өмнө нь уцаар холбогдоод дайны үед Цэргийн госпиталд ажиллаж байсан ээжт нь ор сургагчийн эхнэрийн бэлгэлсэн ойдлын машины тухай Цэргийн хувцсны уранхай цоорхо алганыг ойж байсан гэх сонирхолтой түүхийг яриад зург хөрөгтэй нь музейд бэлгэлээ гэжээ. Ор сурагч нарын ахын нэгнийх нь одоо эхнэр эмч хүн байсан байлээ. Тэр эмч нөхөртөө алах голд очихдаа энэ ойдлын машиныг авчиж авч очсон байна. Ээжэд дай эхлэхэд ээжийг сургаад ээж дөгөөд чи одоо цэргүүдийнхээ урагдсан цаорсан хоц сонарыг энэ машинаар ойж яах хэрэгтэй. Тэгэж одоо тусалж яах хэрэгтэй. Ажлынхаа хажуугаар гэж.
ээж дөгөөд ээж энэ нэ цэргүүдэд хэрглэж байгаад халагтахтаа халагдах болсон. Бүгдээрээ тал тал тийш явах болсон. Тэгэхэд орон сурагч авгаа одоо тэр эмч хүн байсан болов. Тэр эмч батарч өгсөн. Одоо чи энэ машиныг одоо чи аваа. Тэр нутг орон луга явах газар луга авчив. Чи мэднэсээ дурсаж яваарай гэж өгсөн болтой. Цэвийн жуйн очир утгаа өөрийн ээж мөнхийн хорло гэдэг хүний дайны үед хэрэглэж байсан ойдлын машина ээжийнхээ зургийн хамтаар аваад Төв аймгаас хотод ажиллаар явсан мүзийн захирлыг зорин иржээ. Тэгээд энийг манай мүзэд үзмөр болгож өгье. Тэгээд ээжийнхээ одоо материалуудыг архиваас авсан лавлгаагаа ээжийнхээ сайхан одон хөрөгтэй цэл залуухан насны сайхан зургийн хамт одоо манай мүзэд үзмөр болгож өгье өгч. За энэ бол манай очир утгаан маш мундаг одоо эх оронч үзэл. Тэгээд хэлж ийн очир утгаан манай гэрт, миний үр хүүхдийн гэрт энэ байхад байгаад л хэзээ нэгэн цагт намайг бурхан болоод өнгөрсний дараа энэ хаашаа явах нь тодорхойгүй. Тийм учраас улсын түүхийг өгүүлж байгаа тэр дарийн утаа өнөрлсөн, тэр зовлон бэрхшээлийг туулсан, тэр дайны талбарын түүхийг өгүүлж байгаа мүзэд энэ хүндтэй эзэлж явах баяр суурьтай байж яг гэж. Тэгээ энийг л би маш их ол зурхаж байгаа. Ийхүү тед бидний төлөө бид тедний төлөө аян Улаанбаатар хотод ажиллах үеэрээ Халхан голын дайны түүхийг тэр чигээр нь үзүүлсэн ялалт мүзэй нэг шинэ үзмөр ойдлын машинтай боллоо. Халх голын дайны ялалт энэ 80 жилийн өмнө төлөх хэвлэл мэдээллийн салбар хороо үзүүлж байна. Тэд бидний төлөө бид тедний төлөө аяны хүрээнд маш олон хүний архивын материалыг гаргуулж аваад байгаамаа. Жишээлбэл Халхын голын дайнд 1939 оны 7-р сарын 24-ний өдөр амь үрэгцэн Монгол улсын баатар Мазимин Эке түүний Орос Монгол хоёр туслахын шарил байсан. Энэ газар 2008 онд 21 аймгийн тамгын газрын дарга нарын санаачлагаар баян үлгэчүүдийн дэмжлэгээр энэ хөшөөг босгосон. Хөшөөний өмнө талд хоёр шарилыг нь хинбэ гэдгийг 80 жилийн хугацаанд тогтоогоогүй байсныг ялалт мүзийн захирал Мигмар Сурнгой хөөцөлд Батлан хамгаалахын төв архиваас хинбэ гэдгийг тодруулаад авжээ. Өвөрхангай аймгийн Дэлгэрэх сумын харьяат 17-р морьт хорооны 4-р сумынгийн тасгийн дарга Зундуу ойргийн цоодол 20 настай цэрэгт ирээд 22 хүн настай амь үрэгджээ. Нөгөө шарил нь 17-р морьт хорооны сургагч Иванов мөн л 7-р сарын 24-ний тулаанд алагдсан гэсэн мэдээллийг архиваас гаргуулаа авсан байна. Тэд бидний төлөө бид тэдний төлөө аяныг зохион байгуулж санаачилж явуулж байгаа Мигмар Сурнгой Улаанбаатар хотод ажиллахдаа улсын нөгөө Батлан хамгаалахын төв архиваас 80 жилийн дараа энэ хоёр хүний материалыг шүүгээд гаргаад ирж байгаа байхгүй юу. Өвөрхангай аймгийн Дэлгэрэх сумын харьяат 20 настайд цэрэгт ирээд 22 настайд 7 сарын 24-ний яг л Эке Баатарын тэртэй хамт одоо дайнд амь үрэгцэн цоодол гэдэг хүн байна. А нөгөөх Орос Монгол гэдэг нэг үнэл болж таарж байгаа юм л да. Орос нь болохоор Иванов гэдэг мөн 17-р морьт хорооны сургагч байсан хүн байна гэж гаргаад ирж байгаа. Энэ мэдээллийг үзэж байгаа Өвөрхангай аймгийн хүмүүс байх юм бол Дэлгэрэх сумын харьяат 1939 оны 7 сарын 24-ний өдөр насварсан гэх цоодол гэдэг хүний арга гэр үр хүүхдэд байж л таараа тий. Энэ хүний чинь бол нэр устаан тодруулчлаа. Үргэлжлээд одоо ахトゥ хамаатан садан төрөл төрөсдийн олоход туслаарай гэж хэлэх гэж байгаа. За бас аймгаас бол Орсын холбооны улс руу архив руу бас энэ Иванов гэдэг сургагчийн талаар мэдээлэл олж өгөөч гэе явуулсан юм байлээ. Өвөрхангай аймгийн Дэлгэрэх сумаас цэл залуугаараа амь үрэгцэн цоодол гэх тасгийн даргын төрөл садан үр хүүхдүүд нь гараад ирнэ гэж найдаж байгаа. Мөн Орсын холбооны улсын архиваас Иванов сургагчийн материал ирэх юм бол энэ тон сайн ажил болох юм аа. Хүүхдийн ооны цогцолбрын хэсэгт Эке болон 3 хүний шарил байгаа учраас нүүлгэн шилжүүлэх тухай ярьж байна. Тэд бидний төлөө бид тэдний төлөө энэ аян үнэхэрийн нүдэ олжээ. Одоогийн байдлаар Монгол орны өнцөг болон бүрээс Улаанбаатар хотоос дархан Эрдэнэт хотуудаас Говлтай аймаг, Сэлэнг аймаг, Өвөрхангай аймагуудаас энэ аянд нэгдэн оролцож Халхын голын дайнд оролцож явсан өвөг дээдсээ тодруулах, сувтарчлах энэ ажилд нэгдэж байна. Халх голын ялалт мүзэйн захирал Мягмар Сурнгайн санаачилгаа их түүхээ эрен сурвалжлах, сурталчлах, түгээн дэлгэрүүлэх хүүхэд залуустаа танин мэдүүлэх зорилготой тэд бидний төлөө бид бидний төлөө аян үргэлжилж байна.
Энэ онд тэмдэглэгийн халахын гол энэ дайны ялалтын 80 жилийн ойд зориулсан Дорнод аймгийн хэвлэл мэдээллийн салбар хорооноос цувралаар үзүүлж байгаа нэвтрүүлгийн 2 дахь удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар халахын голын түүхт газруудаар хамтдаа аялнаа. Баяртай.